байгалийн баялагийг ашиглахыг бол хин ч одоо 20 байгаа юм байхгүй шүү дээ. Одоо яг үү. Одоо байгалийн баялагийн хамгийн гол нь зөв ашиглах ёстой. Хүрээлэн буй орчныг одоо бохирдуулахгүй байгалийн тэнцвэрийг алдагдуулахгүй ашиглах ёстой. Энийг бол гадаад орны тэр хуулиуд ч гэсэн тодорхой зааж өгдөг. Гэтэл миний энэ хүрээлэн буй байгалийн маягийн ашиглахтаа хүрээлэн буй орчны тэнцвэрт байдлыг алдагдуулахгүйгээр ашиглана гэсэн санааг орхигдуулсан байна. Энийг 3-р хэлцүүлгээр найруулгын байдлаар оруулна гэвэл энэ асуудлыг одоо дэмжиж, тэрнээс ш одоо үнэхээр дэмжмээргүй байна. Энэ хамгийн чухал аа. Би энийг бол одоо байгалийн маяг Монгол улсад ашиглаж байгаа хамгийн ойрын шигнээс харж хэл одоо бодож байгаа тавьсан бичсэн. Энэ жишээлбэл Дачин тамсаг компани гэдэг одоо менингийн талыг там болгож байгаа компани шүү дээ. Тэр өнгөний хэсгийн одоо хөрсний усыг 1000 гаруй километр доошоо шахаж тосыг хөвүүлэх байдлаар авж ийн. Хамгийн хоцрогцсан аргаар. А тэр компани 1000 гаруй одоо тогруу гэдэг тэр шахуург ажиллаж ийн. Тэр болгоны хажууд хаяглынхаа одоо планкссан тэр том одоо хаяглыг зүгээр булчиж ийн. Одоо 1000 гаруй тэнд нүхтэй тийм бохирдлттай хэсэг үлдэж гээ гэсэн үг. Ингээд байгалийн баялагын тэнцвэрт байдлыг алдагдуулад байгаа юм аа. Энэ тэнд амьдарч байгаа хүн ардаас ахуулаад тэр зэр ан амьтан бүх байгалийн эколог нөлөөлж байгаа юм аа. Тэгэхээр энийг бол энэ 6 дугаар зүйлийн 6 дугаар бол байгалийн баялагын ашиглахтаа хүрээлэн буй орчин тэнцвэрт байдлыг хадгалан гэдэг үгийг бол заашгүй оруулах хэрэгтэй байна гэсэн би саналыг хэлсэн. Харамсалтай нь төрийн байгуулалтын мангийн хороо дэмжээгүй байна. Найруулга дээр энийг дээд талд нь оруулахд болохгүй юм бол байхгүй шүү дээ. Санал хураалгаж өгөөч л гэж хэлье. За. За.